Болч хийсэн. Ингээд тэгвэл окей, за өнөөдрийн миний заяо бэлдэж ирсэн сэдв болохоор л ер нь бас найз нөхөдлийн тухай ба гэтээ тийм сериусны ерөөсөн хамгийн хэрэггүй юм дээр. Тэгэхээр зөв өнөөдөр бидний заяо юу ярих гэж байгаа гэхээр микрофон биш. Тэгэхээр би ч хэрэг үдчлээ гэж шинэ. Яа, цавэлгүй юу? За, окей, ихний асуулт угаасаа амар easy заяо. Зүгээр найз гэж хэний хэлэх вэ гэдэг л ярина ба. Ер нь бол найз гэдэг ойлголт ч үнэн ойлголт. За, окей, юу ярих вэ? Тэгэхээр чам шигтэй. За, найз гэж яг ямар хүн? Hi. Окей. Найз гэж химбэ гэдэг асуулт нь одоо бүгд өөрөө хөөс болоод хариулсаар байгаа. Найз миний хувьд бол шүү дээ. Ингээл амар би биндээ ингээл амар хайртай мартай шүү дээ. Би найзтай хайртай мартай. 21 Savage хэлэхдээ хайр ихээс илүү ингээд ингээд үнэнч байх хэрэгтэй гэж хэлсэн тэгэхгүй юу? Найз дээ үнэнчтэй. Ингээл яадаг ч юм уу те яг миний тал зогсож чадах үедээ яг зогсож чадах хайр ихээсээ илүү унаан сайн хайр гэдэгээс ямар их юм бэ одоо ингээд ашиг миний юм аа татгалзаж та нар юу гэж бодож байна зүгээр энэ дэ санал нийлэх юм уу нийлэхгүй юм уу гоо тэгэд яг төсөөлөө сонсон мөш Тэг яаж гэж хийв чиний үү? Тэндээ нэг үгээр л хариулаач. Ямар бол юм бэ? Чи ямар бол? Яаж тийм хэцүү юм аа? Найз гэж байна шүү дээ. Хайр, хайртай, найзтай хайртай байхаас илүү найзтай үнэнч байх хэрэгтэй байхгүй юу? Найзынхаа талт байх хэрэгтэй байхгүй юу? Тийм үний найз гэдэг. Гэтэ ер нь Ой, гэтэ угаасаа тийч ингэдэ ойлгомжтой л асуудал шүү дээ. Гэтэ хүү ер нь ганц найзтай байж болох уу? Энд дээр ингэ хариултаа түр. А то бүр ингэж нэг амьсгалын анд биш тий. Бүр салж ахчихгүй найзууд ээ чи тий. Бүр ингэж бүхэмэ зориулаад twins movies гэдэг. Тэгэхээр өөр найзуудыг үүсгэж чадахгүй. Энд л тий. Хөө, тийм найз дүүс байд штэ. Угасаал за угасаал энэ хоёр юм ингэж надад ч тийм хоёр найз байна. Би тийм зөв юм уу буруу юм уу? Ерөөсө тэр хоёрын нэг нь. Зөв тэр нэгний сав аль нь зөв юм буруу юм уу? Зөв штэ. За буруу би та буруу гэж боддгийн. Гэхдээ тэр чинь яа л оо юу гэдэг найз нас орчуулчих юм уу тий ганцаараа яах юм бэ? Тэ л боо нөгөө дахиад яах вэ? Тэ л өөр нэстэй болсон. Хагаад нас орно шүү дээ. Тэ чи яриултаа юу гэж бодож байгаа чи тэр шаалаас олдчихсан. Хөтөл дундлт юм байдаг үү? Тий, ихтэй хүмүүс болх юм байдаг. Тий, даа. За за ойлгомжтой. Тэгэхээр ер нь бол найз гэж химбэ гэдэг тий. Бүгд нээрээ найз л тий. Гэхдээ ер нь бол найз гэдэг ойлголт нэр бүгдээр л бол найздаа үнэн чанар хэрэгтэй, хайртай байх хэрэгтэй, туссан нэг хэцүү үед нь хамт байх хэрэгтэй гэдэг ойлголт дээр бол санал нийлж байгаа үстэй. Яг бэч болно. Гэхдээ нөгөө нэг яаж хөөрөхгүйлах хэрэгтэй байхгүй одоо тийм мянга бодолцод бүх юм боллоо. Тэгэл ингээд буцаад дэлгэц харах ингээд нүртэй зайтай байх хэрэгтэй. Тийм үстэй. Хатвар ингээд яа дэр гэсэн ингээд амар тэнийх хэсэг. Тийм гэхдээ тэр магадгүй амар газар авчихсан байх уусаа. Ой зүгээр за миний одоо дараагийн асуулт асуух юм байна шүү дээ тий. Ингээд Монгол нэг ийм юм биш бүлгэнмүүд гэж байдаг шүү дээ. Тэр тал дээр юу гэж бодож байгаа юм. Одоо фракцаараа нээлж мэлдэг. Тэгээ нэр даяар Монгол бол манайхаа. Бүх толгойд монголч байгаа. Яа. Чи ингэж угаасаа найзтай нь нийлээд байгаа. Чи хоёр дээр ярьлаа микрофон л үү. Чи найзтай хэлж үүтэй байна. Гэхдээ тэр тэр тал дээр нэж бодож. Би тэр талыг амар буруу гэж боддог байхгүй юу? Гэхдээ ингэж тэмдрээрээ нийлж зодтолдож модалтаад идэв чи. Тэгээд жоохон багчаад байна. Одоо ч гэсэн бэ гэдэм билий. Зүг одоо энэ нөгөө нэг хүн болгоны туулах хэрэгтэй үү шүү дээ. Тэгээд чи фрак. Томонгот арай гайж байна. Аха. Тий, ер нь бол фракт гэдэг чи амар тэнийг биш миний хувьд бол. Гэхдээ ер нь аль дээр нь 10 маргаар ажиллаад тийм. Тийм. Асуусан би бүр 7 малгалаа. За тэгвэл одоо ами сериус асуулт шүү дээ. Эрэгтэй эмэгтэй сайн найз байж болох уу? Манай хоёр бодит жишээ. Хамт амьдэрдэг эрэгтэй эмэгтэй сайн найзууд байдаг гэдэгт итгэдэггүй зүгээр ингээм хамт нэг байх өслөд хамт амьдэрдэг. Тэгээд юу ч болохгүй. Юу ч болохгүй л болохгүй. Байж болно. Чи юу ярилдгаа ингээд тэнийг юм байгаасаа. А бид нэр пич болно. Бид хамт амьдрдгөө шүү. Гэхдээ надад бол гэхдээ ер нь бол
яг юм нэг үе байдаг байхгүй ингээд ихтэй ихтэй сайн найзууд найзчийн хоорондоо би бидэд жоохон татагдсан байх үе байдаг байхгүй өөрөөсөө ч мэдэхгүй гээд эмхтэй эмхтэй шарааллаг гоё битэй тийм кул цагт бол найз гэж явахгүй эмхтэй те Яваа. Атан гээ битүүрийн хаа. Аюу шиг. Би найстаа ганц уумаар санаад байна. Үгүй тэгтээ тийм. Тэгтээ тэр чинь. Гэтэл тэр үеийг даваад болчихсон сайн найзууд болох болно тий. Тэр чинь дасаа шаад зарим хүмүүс чинь хайр чинь ингээд дас дасаж чаддаг гэдэг шүү дээ. Тий. Тэгээ дасчих юм бол тэр чинь хайр минь болчих шүү дээ. Гэтэл бүр үгүй. Найз гэж байгаа юм ингээд дасчвал тий. Яа ч дасчих юм байна шүү дээ. Үнтэйштэй. Ба энэ тал дээр юу гэж бодож байна заа юу? Одоо ингэ чи нэг найзтайгаа найзалж байгаа гэнт ингэ хэрэлцчихсэн заа юу? Ингэ хэрэлцлийнхаа дараа ингэ чамраа биччихсэн ингэ нууц мац нээсээс хийснээр өөр хүмүүс явуулж магаалдаг. Чиний хамгийн сайн найз чинь тэгвэл та нар яах вэ? Нууц юм уу? Тий, нууц. Амар ингэ. Тий, амар нууц юм. Амар гүн. Найз чинь зин. А чиний хувьд нууц гэж бодогцсон бол чинь тэр найз чинь яг нууц гэж бодогдоггүй. Тэг байх үе бэ. Тий, тэг хамаагүй мич ингэж ярьдаг үе гэдэг. Би болгоч хэрэлдэж бэлтгэлээ. Асуучууд илүү их овер диш тий. Тий. Тэр тал дээр үе. Аа, илүү л дээ үнэ. Мэдгүй. Яагаад цараас? Хав үлдчихдээ одоо юу лээ. Одоо хин нэг муулаа. Муухан юм гисэн шүү дээ. Тийм. Тэр чинь нэг өөр өөр зарлаж бодлоо. Бид нар чинь зөвхөн тэр хэсэг өөр гоо юм байл. Чи тэр хүн хайрстаа муухан таних уу маньхгүй гэвэл тэгэж ярьдээ. Би бол заримдаа хэлдэг зүйл шүү. Чи чиний XT ингээ авсан. Найд хөтөлж явж байгаа бол. Тийм. XT чинь бат энэ айлсан юм байх тийм. Манай Монгол ойлгоогүй юм уу? Монгол хэлэнд ч юм уу байсан юм аа. Чиний заяа. Найд залуутай чинь хамгийн сайн найз чи явж ив яах юм? Уулзаа. Тийм. Бүр дэйти гэж чи надаа бүр татгаа ингээ тод болж исэн шүү дээ. Тийм. Надад бацаа. Юу нэ? Гэдэс болчихсон. Жага тэнэглэх юм бэлээ. Тэгээл нэг хэсэг нөгөө нэг даваад чинь. Одоо хүнээр мэрэн. Даваачи. Даваачи хөөд болсоо. Үгүй охоо. Аа үгүй. Даваа гэдэг нь тав юм уу? Яа наац охон байсна. Тэр чинь тэгээд тэр чинь өөрч тэр чинь тэгээд манай өөрчлөсөн. Миний өөрчлөсөн байдтай. Ингээд асуусан бохгүй юу? Ингээд надтай ингээм санаачдаг болчлоо гэдгийгсэн чинь. Оо тийм үү тэр чинь дээдлээ ингээд ихтэй өөрчлөж байгаа гэсэн гэж байгаа бохгүй юу? Тэгэл би ямар сэтгэлээр унц ингээд жоох хөвчтэй татгааны ингээд хөвчтэй. Тэгэж мэгсэн чинь хасан чинь дараа нь тэр даваа өөрчлөсөн. Тэгэл дав битэр нэг хэсэг юусэн харцаагүй. Тэгэл бат хоёр. Оо, дахиад нэр мэдчихлээ. Хоёроо. Аа, ингэ өгчээ. Тасаар ангилтай шүү. Тэгэл бат хоёр манай ингэ шилжээл дав битэр буцаа найзууд. Ээ, яаж найзалж чаддгүй юм аа? Тим үйлдэг бол ерөөс өршөөж болохгүй шүү. Тэг хаа том болсон хоёр юмны наад санах юм мэдэнгүй. Одоо болста нохоо санаад үзэж шүү. Хадгалт зүгээр солонгос кино цашраа. Хоёр тийг үл яах вэ? Эмхтэн өнөө үед л тийм байдсан байх. Хоёр эмх эхтэн өнөө. Чиний хамгийн сайн найз чинь найз охинтой ч хамт явж ивэл. Тийм найз охинтой хамт явж байж байна. Экс гэсэн. Үгүй яг байдаг хүмүүс байдаг. Экс биш. Түл тэгэл бууд штэй хэвээр. Экс гэж явах чаарай өөр байхгүй. Нам самарга авар. Экс гэж юу асууваагүй. Яг офишиалли найз охинтой чинь. Хоёрын хүр, хоёр хөөрхөн асууч юу гэж ярьдаг байсна маргааш нь. Тэр охин ч гэсэн ийм л байгаа гэсэн. Түл тэгэл очиад. Тийш дээ угаасаа. Дэлгэл одоо шатаахлаа. Тэгэл зоолтдаг шүү дээ. Өөр хоёулаа юм зодсон дээр тий угаасаа. Зүгээр бүх хамт руугаа яриад газ өрөө дээр. Чинь нөгөө хамт нь мэдсэн байв л яах вэ? Оо бид нар мэдчихсэн шүү дээ. Чи мэддэг юм уу? Йоо, тэгвэл чи хатаарааш дэлхий дээр. Чихэн бүгдийн блог гол орон дээр өөрсдөө сухахтай гэж өглөө төрөөд. За тийм ээ. Наста хавцаа хувааж өмсөх ч юм уу. А тэр тал дээр юу гэж бодлоо гэж юу? Амар голчтой байдлаа дээр хуцас авснаа. Ингээ өсөлт амар таа амтдаг гэсэн. Би өөрөө хуцаа хувааж. Ер нь бол хүнтэй хуцаа сайж өмсөх гэж чинь тэгээд муухан биш. За яг байж болно. Гэхдээ авчаад ингээ давсан шиг айтаах ингээ хөөрхөн хөчгөө. Тэг ингээ нэг навширдаг доо. Ингээ аа суртэж хүмжтэй ш гэж мэгээд тэр үн тэр хуцаа ингээ тэ ингээ гоё өөрт таалагдсан хуцаа байдаг гэж. Би юу юм уус ал уус зундаа. Тийм. Одоо нэг Умад нууд ингэ хуцаа. Хуцаа амир алт тий. Хуцаа авчидгүү. Умад нууд ингэж нүүн
өвдөг оруулах амар дургуй штэ. Тэгж яхаа бүр миний өмнө ажилласан аа хамаа намаагүй бүр ингээд суугаа болсон. Тэгээд тэр ахч амар зүтдэг байхгүй юу? Тий, тий. Тэгээд хажууд чи ямар тэр чи болчихсон юм уу? Аха. Яа цог явчихгүй юу? Манайхаас хэлчихээс юм байна. Тэгээд тийм үү? Чи наад өмдөө битгий нуулт хийх юм шиг нэг тэгээд эсэлж болчихлоо. Өмөргөө байл тэгээд хөхгүй штэ. Яа гүчдэг үү? Яхан би проб. Яхан би уу. Яхан би проб гэж хэлсэн. А тийм. Түүгээр амар хэцүү нэ. Ажны өхөнтө уулзах гэдэг маа ингээл хэрэгэлэхгүй бол би бүр ингээл болохоо байлаа. Түүлд тэгэл. Тэгэл тэгэл. Амар шимтэн нас чиний хотлыг хөөлж яах вэ? Готл. Хүүц мүүц юм готл солиж байгаа. Готл солиод байгаа. А тийм шүү дээ. Би үст юм бүрэн мөр мэс. Бид юм бэ гэсэн чинь найз яах гэж байна. Тэр тал дээр би нэлээд. За баян даалгадаг найзуудын хаалгаар яриач. Юм бол мөнхгүй явж идэг. Уулзсан гिचээд. Тэр тал дээр үүж байгаа. Өөрөө уулзсан гिचээд юу? Юу өөрөө уулзаж чиш ингээд тойр уулзахаар болоод төлөвлөхөөр тэнго дандаа мөнхгүй явж идэг заяо. Ингээд мөнхгүй хуухан биш л дээ. Гэтэ ер нь ингээд баян найзаараа даалгах хүсдэг тал. Өөрөө өөрөө мөнхгүй хүмсэлээд яг тэндээ ингээд тохирлоо явж болно шүү дээ. Жахад тэгэл ингээд бүр ингээд чиний амар мөрдөг заяо мөнгө чинь өгнөрөнд ингээд за 20 орд мөнгө хин ташаа ингээд хонгё баг хэрэглэн мөнгөс бол яхав те зүгтлэг хүнээс тэгж хэлмэш гавчаад алгаол гэдэг бол бас болохгүй зүгээр ингээд хэзээш таарахгүй шиг блог ер нь бол найзаа сонгосвол мөнгөө сонгол гэдэг л те найзтай мөнгө зээлвэл найз ч хүн мөнгөчгүй болдог тийм найзууд байдаг яг өгдөг найзууд бол байдаг найз ч хүн мөнгөчгүй болдог юу ч болдог найз ч хүн мөнгөчгүй болдог найзууд байдаг шүү амар гууж авчаад албаар гуйлах гэж өгөөд идэх ч юм уу. Хүнээс гууж авчаад тэгээд мөнгө авахд бол одоо гууж өгдөг цаг үе болсон шүү дээ. Гэтэл ууг нь яг хариуд байл хариуд байл гэдэг. Тэгээд яг нуу нэг ингэ ойлгох хэрэгтэй байхгүй юу? Тэр хүн одоо жишээлбэл би чаас мөнгө зээллээ тий. Тэгээд яг буцаад төг боломж нь үнэхээр гарахгүй хэцүү юм тий. Тэгээд тэр үед ингэ хэлж болно тий. Надас нь үнэхээр ингэ юу боломжгүй байна асуудалтай байна гэх юм бол ингэ бас гэн зөвшөөр хэрэгтэй байхгүй. Төөс зүгээр ингээд боломжгүй байна гэх юм. Яа чи бүр нэр амар морочис та нэр болоход мөрлөхөд их бас амар. Юу нэг амар хүлээс хэрэгтэй юм шиг. Тэр гол нь тэрийг ингээд хонд амар ингээд ойлгоцсон. Зэрэгтэй хүмүүс үүтэй. Бэрэлтэй хүмүүс бол тэндэр амар шаналдаг. Зүгээр одоо чи байж уулзаж та найз удаа. Тэр үнэ ер нь дандаа мөнгөгүй байдаг юм шиг тест. Тэр жоо хэцүү шттэ. Тийм. Аа. Тэгээ яриач шээ. Тийм найз уу. Гэхдээ тийм найз байгаагүй мөнгөгүй хэрнээ. Гэтэ. Айна гой вайб үсэлэн. Тийм яг тэний гой вайб, тэгээ тэний гой вайбын төлөө төлбөр төлж найзлж байгаа гэсэн үг л байхгүй юу? Гэтэ л ер нь тэгээл. Гэтэ ер нь яасан ч уулмаар санагддаг найз бол байгаа. Айна гой. Яг гоо гэтэ мөнгөгүй хэрнээ ялгарч байгаа биш үү? Байг чамаар даалгах хүсдэг муухай хорон саналтай бол яах юм? Тийм. Ядаж ч найз за энийг авахгүй. Чи өөрөө амьддаг тийм. Яд чи юм хүн юм авч хэд ингээд талхаас уурсдаг тий. Ингээд дараа нь ингээд хариутай алтан юм шиг ингээд авч өгсдэй юм шиг ингээд харцдаг хүмүүс байдаг. Хажуу бол хүмүүс аймаг гур. Йоо тэр зүгээр яаж хэвчтэй тий. Ингээд ямар санаа цогмор. Тэн гутаа дараа нь өөрөө нэг ганц мөнгө толсон. Ганц удаа даасна заяа. Чи ингээд 10 удаа даага тэр чама ганц удаа даасан. Тэн гуу чи дараа мөнгө хүн хэр явж байгаа найз та тийм аа төч юм. Нөө тийм 10 яриа. Аха найз мөнгөгүй шүү дээ юм гот. Би чамаа дээрдэж даага ээ Би чамаа бүр зөндөө дасчих гэж хэлхээс ичмээр дгүй яг ингээд амар ухамсартай байх юм шиг залууч уу. Аа. Тэгээ уусаа хараатай баримтаа яг тийм юм нэг. Гэтэл муха ахалтаа тэтэл юм тийм юм сотон байвал дээр шиг явж байгаа. Тийм. Юу нэг тийм шүү. За өөр ихтэй хүмүүсийн тал дээр юм жоо. Найзууд юм яаж найз. Энгийн мөртлөө жоохон тийм бат бих байдаг. Тийм. Тийм. Ой та нар тэгвэл груп чат байдаг уу? Байдаг та. Байдаг. Яг юм баггүй юу? Уу хөл өвчин. Аа тэг груп чат руу одоо чи нэг хүнтэй бичиж байгаа SSC явуулдаг уу? Үгүй. Тэг заавал явуулдаг юм байна. Явуулдаг. Аа. Зөвлөдөс чинь хэвээр явуулдаг уу? Манд бол явуулдаг шүү дээ. Манд л хоёр зүг. Миний интер яваа. Сингл дээр бичсэн дээр. Тийм их үл хэлсэн юм уу бичсэн шүү дээ. Охтууд бол ерөөсөө шууд бүх юм явуулдаг шүү дээ тий. Гэхдээ чиний бичсэн бүх юм яа энэ надруу ингэж чинь гэсэн өөр амар дуртай байж ийж амар ингэж мэг. Юу ч тэгөө. Аа энэ тий. Тэрний тоо ер нь хай гёрс гэж бичиж байгаа юм зүгээр идэж шүү дээ. Бүгд сайн мэдлэг хэрэгтэй. Юу нэг тийгэл найз руугаа бас битэй чатар юм бичиж байгаа юм аа. Юу нэг бол тэр бол
Битээ битсэн мессеж явуулаад байгаараа алах шүү. Одоо сериэс нэг асуулт заяа. Чи ингээд сайн найзтайгаа ярьж исэн чинь заяа. Чиний яг өчөлтөрхөн ч юм уу? Тэний өмнөхөн сонирхсан краш ч юм биш тий. Тэгсэн чи ингээд найз нь яг ингээд хэлэх гээд байдсан чи найз нь төрүүлээд би тэрийг краш чаа гэвэл чи яах вэ? Үгүй тэгээд ямар хамгийн эерэг краш юм уу тий. Үгүй чи тэгээд найз чинь чам төрүүлж исэн болохоор чи хэлэх хэрэг байхгүй ч юм. Юу нэг хэлчихсэн шүү дээ. Би үнэхээр хаачихсан шүү дээ. Нэг гоо бүр ингэвэл яг хаа. За одоо чи нэг хүнийг амар краш чаалаа гэхэл хин чихгүй явж ирсэн аа. Найзтайгаа уулзсан. Хамгийн сайн найзтайгаа ч юм уу нэг найзтайгаа уулзсан. Би ингэ тэр краш чаалаа шүү дээ. Яг хэлэх гээд тэгсэн чи найз чам. Би тэнд төрөх чааш гэсэн юм яах вэ? Түгэлсэн. Чи чи бүр амар сайн болсон байвал яах вэ? Тэр залуу. Одоо яах ч юм шүү дээ. Тэгээ та бүр хандтаа уулзвал яах вэ? Одоо чи найз залуутай найзтай нь уулзсан. Амар сайн болсон бол мэдэхгүй байна. Гэхдээ ямар шинэ харж байгааг манай найз өөрчлөн хамаа бол окей гэл. Шууд ингээд байх нь үсттэй тий. За ямар тэл үндэдтэй л гэл. Үгүй ба. Тэгээд даасан. Гэтэ тэгээд нэг уулзчихээ. Гэхдээ тэгж байж байгаа амар сайн бол гэж үт юм уу. Гэтэ зөвхөн шопхол краш хийх юм шиг. За краш хийх юм тий. Тэр амар сарлаа. Дулаа. Яа тий яг ингэжсэн баггүй юм уу? Төлтөр хоорны аалтаа. Аа. Тэрийг 3 нэг харчаад тэр 3 дахь удаа би харах юм бол кофе авч өндөө гэсэн чи манай нэг яг тэрний дараа ирсэн юм. Энтэй бичиж байгаа шүү дээ. Тэгэл очсон юм байна. Хан тийм юм байх. Тэр яг би олоорч маш их шалтгаан юм. Та нар яах вэ? Эхтэн үс. Яах вэ? Чиний харж байгаа охины чинь найз чинь мэдээ сонирхоод наа гэвэл чи өөдөөс нь юу хийх вэ? Охин байна аа. Тийм. Тэгвэл чи өөдөөс нь юу хүү? Яг чи сонирхож байгааг би хэлэх юм уу? Хэлээч. Хэлээл тэгээд гэтээ. Мэлий мэн чи аваа. Хэлсэн гэдэг. Тийм шүү. Маша нэг охин яа таахгүй. Би таахгүй шүү. Бид гэхдээ ер нь л ийм юмнууд байдаг байхгүй юу? Одоо жишээлбэл тийм хүмүүс байдээ яг хөө ингэ. Тийм хүмүүс арьж баярлах байхгүй юу? Яг хүмүүс. Аа. Нэг тийм зураг байсан шүү дээ. Эмэгтэй хүмүүс адилхан хуцс өмсөө тэрхээр тэмдэрч ингэж мэрэд өгдөө. Тэсний адсан чинь эрэгтэй хүмүүс яг адилхан байсан чинь. Йоо ма бро. Тийм. Тана найз ч юм биш дээ. Аа төгшөн хүмүүс өөрч юм. Аха. Би тэнгууд чи тэр юм юу. А ер нь бол найзынхаа тэр юуны харилцааг уу хайр дурлалын харилцаан дээр ер нь яаж ханддаг вэ гэж бо. Нэр тийм. Тий, ер нь бол тэр чухал л та. Тий, тэрэнд бол амар санаа зовдөг шүү дээ. Санаа зовно л та. Та нар юу гэж бодчих вэ? Тий, аль бүр санаа зовдог. Бүр амар хөшигчтэй хамтдаа. Тий. Найз чинь өрчихж байгаа гэж хэлнэ. Юу тий, та нар юу гэж бодчих вэ? Эсвэл эрэгтэй найз нь хөшигчтэй өрчихж байгаа гэдэг юм уу? Харин яг гол нь тэрийг хэлэх юм уу? Тэр хоёр хүний л асуудал шүү дээ. Тэгээд тэгээд үгүй юм амар дээ юм юм оолын бодохгүй. Оо тэгээд гайгүй шүү дээ. Оо болно дөө. Ингээд юм дөө. Оо тэгж байгаа ол. Тэр бүр амар их юм боддог юм. А тийч их тохгүй тохгүй. Яа. Гэхдээ ер нь бол миний удаа л ингэ жоохон бахацаа юм ингээд найзын хайрын харилцаан дээр би амар анхаарч өгдөг байхгүй юу? Амар одоо ингэ л амар алан үнтэй хацтай найзгаа би амар үгүй ядаа ч юм уу. Жоохон бахаа тийм бодог байсан. Гэтэ одоо бол надад ерөөс тэр хүний хинтэй харилцах хамаагүй болсон. Гадаад надад тийм мэдвэ шүү дээ. За амар олон таарсан ч юм ингээд үнхий нэг дээр харцсан те ингээд жоохон санаа зовдөг ч юм уу. Тийм. Тийм, ер нь бол тийм. Эсвэл наадхан хөдөлж байгаа юм шүү. Тийм. Хэд олон үнтэй хаасан. Очроод явчих вэ гэдэг. Аха. Тэгэд ядчих л ингээд угаасаа өнөөдөр ингээд Монгол бибиний танихгүй юм гэж явахгүй те. Тэр гэсэн чинь оо чи тэр мэдгийм үйл ингээд амар яриа өгсөд тэр тэр цааш ингээд амар яриа. Найдч юм ааж бодлоо. Аха. Мон ихтэй болдог. Тэр бол үнэн үнэн тийм. Instagram дээр таамаглав. Тийм уу? Нэг нь тийм байх юм бол хэрвээ нэг нь тийм байвал тэгэл наа. Тэднийхэн бүгдээрээ тийм яг тийм. Наа чи тэр үү гэхдээ яг тэр амар муухай шт. Юу. Амар их явдаг найз. Амар хоёр өөр найз нэлж штэ. Аха. Муугаараач таганараач. Би тэнгууд нууг нь харчингуйтаа хажууд нэг хүнийг нь яг тийм болж ярьдаг. Тэр чинь яг ийм байхгүй юу? Найзыг нь хараад өөрөө өндө өгнө гэх. Тийм надад бас сайн. Мож охтуудын найзууд нь бас юм мож юм шиг. Тийм. Тэр чинь амар муухай бодлоо үгүй байдаг байхгүй манайхаа. Тийм яах вэ? Тийм хүн дээр найзлахгүй байх. Тэр тийм байж байгаа юм. Тийм байв яах вэ? Жилийнхаа ингэж жишээлбэл заяа. За би ингэж за чамаг авч уучлаарай. Чи ингэж нэг хүнтэй ингэ хари ромастай байх дуртай тий. Би ингэ мож байлаа гэж бодъё. Тэгэхдээ ингэ хүн чи намайг хараад энэ мож гэж боддог гэж.
гэж гүйс хэлсэн наач түрүү. Тийм. Яг би тийм мод шиг харагдаад байна уу? Өөр ярьсан. Гэхдээ та нар тэгж харагдаад байт юм аа. Гэхдээ би бүр тэгтээ тэр ойлголт байна. Тэсний тэр хоёр бүрийн өөр цаг уу хамт явдаг хаас аяа. Тийм газраар нь явдгүй байвал яах юм бэ? Тиймээс тэ уусаа тийм байлаа гэсэн. Гү гү ёо. Хайр дурлалын харьцааг ер нь найзаас асуусан дээр үү? Найз зөв ер нь тэрийг мэдэх үү? Эхчний сэтгэлийг ч ойлгож чадах байх. Маш их хүнийг мэддэг найз байдаг шүү дээ. Хүүхдүүдийн сасах гад тасарчилж шүү дээ. Чиний мэдэх үү? А яг оо тийм те. Яг оо тэр талаар чи өшөөгөр юм зэрэсний харилцаан дээр одоо та хоёр хэрэлдээд хэрэлдэх юм чинь одоо шалтгааны сонсцоод чиний өмнөөс шийдвэрийг чинь гаргаж өгдөг байв. Тэрийг найз гэхгүй. Тэрийг найз гэхгүй. Гүүгүү. Гэтэл тэгдэж шүү дээ. Хитрхий даасцсан юм байна шүү. Одоо би яг оо чи хэл. Чи нэг асуудал гаргаад үг ингээд өөрчлөлт болыг. Тийм бол байдгүй. Эрэгтэй хүмүүст бол тийм эрэгтэй хүмүүс. Одоо яг хаан хүн, тухайн хүн. Эрэгтэй хүмүүс яг одоо нөгөө нөгөө ямар нэгэн хаан хүн. Зүр хам чанлаад байж байгаа юм. Про яах вэ гэсэн чи харин яах вэ? Тэгдэв. Тэг. Яг нэг хийлч мэлэн байна. Тэгэд маань салмаар ээ гэх гэсэн тийм юм байдаг. Манай нэг тэгэл чиний сонголт шүү дээ. Гээд тэгэл чи шүү дээ сайн байх үү? Шууд ингээл чи сал. Одоо наач та бүтэхгүй залаа. Гэхдээ яа одоо ян занстай ер нь жоо. Тэр найз байхгүй. За жишээлбэл би одоо ингэ найз байгаа чинь наадмас бас наач үнхээр болохгүй салхан болоо нэг л хийж байгаа штеп. Би тэр залгыг мэдхгүй. Би тэр хүний ерөөсөө мэдхгүй. Би зөвхөн найзынхаа ярьсан юм сонсоод хэлж байгаа. Тийм их та надад ингэ ингэ тохиолдсон. За би найзынхаа найз болоод энэ уулзсан. Ингээм хамт байсан. Ингээд зүгээр ингээл тийм гот миний найзын бүрэн ингээд ингэ харагч байгаа байхгүй. Чи ингээд ийм юм дээр нэм бай, ийм юм дээр нэм бай хамт хоёр ингээд хамт гоё байх юм байна. Наа гэд тийм, ер нь л тэр хүний мэдхгүй мэж жолын мараад амар тийм юм. Гэтэл бүр дарагдсан тохиолдол жишээлбэл чи намайг. Яг хав. Тэг юм бол одоо яах юм бол тийм, бүр үнтгээр хэцүү байгаа бол нэр болох юм. Зүгээр нэрээ. Наад чинь салчихгүй штэ зүгээр сал гэж. Тэр тал дээр үү? Аа, наад зөвхөн чинь хамгийн сайн найдварч сэтгэн мэдээ. Тэгээд найдтай бол яахч үстэй. Найд зөвхөн бол шууд чи яагаад гэж. Одоо ингэж бүүнэр уулзаа байж хахад наа зөвхөн чи ингээд амир ингээд сэтгэнэ даа биш үү? Юу тэгэл эвгүй л болчихвол тэгэл тээ. Найд чинь дуртай болчихсон гэхдээ эвгүй шүү дээ. Би барин найдтай чи харьцах гэж чамайг ашиглаж байгаа ч юм уу? Үгүй тэгтээ юм байх юм байдин зүндөө. Тэгээд кик л. Тэгээд аа гой найд зөв эрэхтэй эрэхтэй найд гэдэг байгаа шүү дээ. Ахаа. Таалагдчихэж хэл найзлаа шүү дээ. Тий. Таалагдчихэж найзсан. Тэр бол өнөө. Аамаа. Тэр тоорыг ядаж чирэл бичи баасаг ямар хөргийг авшиж гэж харахгүй байхгүй юу? Үгүй. Таар жоохчсан таалагдчихсан шүү дээ. Энийг юм зам чи юм. Базар хоёр одоо ер нь бол ингээд 5 жил хагас найзлж байна л та. Тий. Тэгээд хоёр бол 1000 модалцж хоёр зөөругаас зодлож үтсэн. Баз надруу таны мишин шийдсэн. Ноос тийш шийдсэн шүү дээ. Аа тийш шийдсэн. Баз надруу зүсээс гочтой юм том байгаа гэж. Тэгээд тэгээд зүгээр гоо зүгээр наад чинь яг л нөгөө нэг шохорхолхгүй юу? Яг үнэхээр найзагийн алч чуул найзралэд болохгүй юу? Тийм. Гэтэ хаан танилцсанаасаа шалтгаалж тэр найзагаа тэр тэг гэж дүндэг гэсэн юм. Эсвэл зүгээр зүгээр сонирхолтой юм. Ярих гэж эхлээд тэгээд тэгээд хоёр үзэл бодол вай бүх юм нийлээд тэг зүгээр ингээд ямар гоё шээ. А тэг хаан танилцсан. Би бүжигээс нөө хүн арсан байхгүй гэдэг. Тийм. Тэг би нөө бүжигтэй айгүй амар ойртой. Аха. Тэг. Тэг найзлаа. А тэр хоёр зүгээр юугаар хамгийн их танилцсан? Тэр юм аа. Би тэгэж хуваад тийм найзуудынхаа. Хуваадагч яг уу зүгээр ингээд хэлдэг байхгүй юу? Одоо чи тэрийг яаж тэнд ингээд надад суу штэ тэг хий нэг аа наа чи манай кинт сурдаг найз болохоор бит хоёр ингээд найзлаа. Та тэгэж хэлдэггүй юм. Зүгээр манай найз. Яаж найзлсан гэхгүй. Тэгэж та хоёр яаж найзлсан гэж асуудаг юм байна. Байхгүй лээ. Гэтэл яг зүгээр чи тэрийг яаж тэнд юм бэ? Үгүй нэрэ нэрэ тэр таатар сүний та тэгээд тэрийг яаж тэнийн гол манай найз гэж болоо юу? Тэ штэ. Йоо, тэнтэй явж байгаа тийм. А та яг тийм ээ. 10 жилийн найзууд. Тийм, 10 жилийн найзууд, оюутны насны найзууд ч юм уу. Тийм, манай анги Facebook-ийн найз. Миний оюутны насны найз тэгээд бүгдийн 10 жилийн найз. Ахлах ангийнхын найз. Тэгэхээр яасан лах нь энэ хүн ахах байх юм биш. Тийм шүү дээ. Сайн. Аа, худлаа шүү. Манай найз таа тэгэж хуваадаг юм уу те? Одоо жишээлбэл тэнд сурдаг, хятадд хам сурдаг найз ч юм уу. Аа, яг хоо тэрч байж болох юм. Жохон хуваадч болно л та. Манай оюутны найз. Одоо жишээлбэл лагрын найз аа. Тийм, лагрын найз, байрны найз, бага ангийн найз хамт очиж ирсэн юм. Тэнгууд одоо тэр хүмүүс чи хоорондоо найзлахгүй те? Бүгд өөр өөр хүмүүс ихтэй. Тэр хүмүүс чи бүгд өөр өөр хүмүүс хоорондоо хүмүүс нэг болохгүй. Тэгэхээр манай болохоор зөв үү яг
Эхний та нар нэг ийм үгэн цаанал нийцдэг үү? Би одоо асуулт асууя. Олон хүний найз найз биш гэдэг үгэн цаанал нийцдэг үү? Нийцдэг ээ. Аха. Гэвь ядаргаатайс нь үүдээ тоххой яг үндэ. Яг үндэ ихсэн хүмүүс амар сайн найзлдаг гэдэг юм аа. Гэтэ бас яг зөвлөө асуух гэж биш. Цаанал дээр шатаа. Найзууд нь амар шатаа. Тэгээд гоё юм. Хасараа байх юм аа. Бид нэг талаараас гоё юм л. Тэрний үсээ хасараа байх гэх юм. Энд одоо жишээ тул хэн гэр бүлийн найз болохгүй юу? Тий, би ч одоо ингэ найз зөвхөлтөө болоод нэлээд утцсан. Аа, тэгээ найз зөвхөнийхөө найзуудтай найзлаад ч юм уу? Тий, одоо ингэ эсвэл маа найзсийн их нэртэй маа найз зөвхөн танилцаа найзлаад ч юм уу? Аа, тэгээ хамтаа зуулан гарч мараад. Аа, тэр чинь гэр бүлийн тэр бол гоё харилцаа л да угаасаа. Олон хүний найз найз биш гэх юм яагаад тэгээд тийм. Аа, яг нь наача зүгээр ийм ойлголт байхгүй юу? Биш тэг ингээд нийлдэг одоо хүмүүс биш тэг тий хоорондоо нийлдэг найзууд гэдэг чинь бүгд би нэгэ таньдаг нийлдэг бүүнүрийн шидэж явдаг найзуудын одоо ингээд бүгдэнтэй сайн найз байх ерөнхийдөө тэнэглэхгүй тэр бол найз биш шүү дээ амар олон хүн байгаа шүү дээ би биний дуугарч маш их хүн таньдаг ингээд бүгдэнтэй ингээд уулзахад зохицуулаа л яваад тий ингээд зохицуулаа яг нүг сөвс салбарын найзуудтайгаа тэгж яж болно би одоо ингээд амар олон найзтай байхгүй тэгэд бүгдэнтэй ингээд цагаа тарлаа уулзчихна л та тийм биш яг ингээд одоо ингээд битам нээлдэг байлаа гэхэд би та дөрвийг бүгднгийн мэддэг та дөрвийг би бинийг сайн мэддэг үү тэр би бүх хүний найз болчихж байгаа зү та дөрвийн яг бүх хүний найз гэдэг чинь одоо хүрээлэлд болоо шүү дээ би дөрв байлаа шүү дээ би энэ дөрв энэ дөрв тийм ийм болчихсон гот амьдрал байгаа гэсэн гүүгүн тийм хэвчээд нөгөө нэг фракц ахрууга орчих юм зүгээр яг ийм яриад байна шүү дээ. Тэгвэл бүгэ амар олон хүний найз найз гэж үү? Тийм. Тэгвэл мултер чинь зүгээр шүү дээ. Найз гэсэн үг. Гүүгүн олон хүний найз найз биш гэд тэр яг юус ойлгохгүй. А тэгвэл тэр чинь арай хүрээлэлд дондох хүмүүсийн найзын л онлохгүй юу? Тэрнээс биш амар олон найзтай байхыг хэлээгүү. Зүгээр. Гүүгүн. Яаж найз энэ интернетээс би ингээ одоо нэг цагийн лагрын найз, сургуулийн найз олон найзтай байлаа. Би ингээ яг ингээ байнгын уусны фракцтай байлаа. Би нөгөөдөлд ингээл зохицуулаад явдаг те. Тэнгут одоо манаа яг юу байнгын фракцт одоо нөгөөдөлд дургуун хүн байдаг ч юм уу те. Тим байгаад явчихгүй малууны найз биш. Тэгээ чи ингээд тэттэй ингээд уулзах яваа. Ингээд ингээд хамт байх гэхээр ингээд хүрээлэлээсээ болоо хав бай чадгүй хүмүүс байдаг та. Хүмүүсийн сэтгэл юм шиг санагдсан. Окей. Та нар яа тээ? Одоо чи миний зүгээр юм асуулт наач юм баггүй. Чиний найз чиний дургуун үнтэй найз. Тэгэл чи тэр тал дээр. Тийм. Дургуун хүн түнс дургуун байх юм бол бол нь гоё баггүй. Аа. Миний тал дээр чи гоё баггүй. Аа за тийм тий. Аа. Хоёр хэрэглүүл чиний тал дээр. Юу нэг тийм байдгүй. Байдгүй юм биш үү? Тийм болохоор зүгээр одоо ийм юм шиг ч юм уу тий. Амь олон үнтэй найз байх юм бол өөрт нь амар. Надаа тэр нарийн дээр сэтгэв. Тэгээ чиний яг тэгээ нэг тэгээ ер нь хоёрт монголч амар чич гэж байна шүү дээ. Тэгээ. За тэгвэл хамгийн сүүлийнх нь ингээд дуусчихъя. Эцэст нь яах юм бэ нөө? Эцэст нь та нар зөвхөн гоё надад чиний найзлж байгаа найз чинь найз нэг ч хамгийн ямар шамаагүй. Эцэст зөвхөн би бид өнөнд try тэгээд хой би бид нээлттэй өнөнд бид зөвхөн хой тэгээ яха болчих гэдэг. Гүүгүү хов ярихгүй бол хүний амьдрал өөрчлөж шүү дээ. Хаа тэгээ. Энд зөв нэг юм хэлчих зүгээр манайхан гоё найдад сураарай. Битгэлийн битээ алдаа. Ураа. Битгэлийн амгалаад байвал зүгээр өөрөө л хатчих. За баярлалаа. Өөр хэлэх төлөв юм байна уу? За тэгвэл бүгд нэг хамгийн сул. Энэ манай яг лаг болчих. Хэлмэнэ тийш. Аа. Тэгээ надад хийж чад. За баярлалаа. Үзэл баярлалаа. Лайк дараарай. Энэ хэсэг ком юу вэ? Subscribe бага зэрэг дараарай. Хаач чадах. Энд байгаа. Энд ч юм уу. Энд байгаа шүү.